Сайн уу танд? Сайн уу. Хөөе үзнэ. Ангийн уулзалт 6-аас гэж явах уу? Харин тийм ээ, манай хадам ээж одоо ирж манай хүүг харах байхгүй юу? Тэгээ хоёул ирэхээр нь зөрөө гарч. Миний тийш сууч. Найз нь чам цай гэдэг. Энэ танай хүүхэд хөө? Тийм штэ манай хүү. Өө аль ах нэг үнсэн. Нэш. Хөөш. Яаж байгаа юм тийм чарлаа? Зүгээр зүгээр. Жоох хүүхэд ингэж л идэв штэ. Хэддүгээр анги лээ одоо? Сая нэгдүгээр ангид орлоо штэ. Аа, ямар том бол. Зөө ахан дүүдээ бэлэгтэй ирсэн штэ. Энэ хараа. Энэ манай үндэсний үйлдвэрлэгч Монконди брендийн шивээстэй чихэр. Наа чи яа дий? Энэ вэ штэ. Чихрэн дээр үсэгтэй. Хоёр талдаа шивээстэй. Чи энэ хараа. Ийм гоё. Тэгээд одоо чи энэ QR кодыг Moncandy application татаад уншуулангуут Басар чамд үсэг зааж өгнө, дуу дуулж өгнө. Гоё үстэй. Аа, Басар уу? Тий. За маа. Ганцхан ширхэг юм уу? Оо, байж байгаа. Маа, уутаар нь авчирсан шүү дээ ахан. Өө. Баярлалаа. Ийч. Ямар гоё юм бэ тэ нэза. Ингээ одоо хүүхэд амттай мэдэнгээ суралцсан гэсэн үг шүү дээ. Харин тийм хөөрхөн богоос тийм. Би бас чамд нэг шивээстэй бохь өгөөд хоёулаа жоохон байхдаа нэг 2 хоног үерхчихсэн чи санаж байна уу? Өө найз нь санадаггүй. Агаа, Яасан хамт? та надаа утсаараа жоохон тоглолч төхөө. Хөөе мөгчарлаа. Яагаад ороод аа чи маялаа дээ. За яах вэ яах вэ? Маа. Ханд аваа. Баярлалаа. Найзаа битгий өглөө наа чи ингээ давраад идэг байхгүй юу да. За яах вэ? Хүүхэд жоохон тоглож байгаа л өгчих л билгүү дээ. Хэсэг хугацааны дараа. Чи яаж байгаа юм бэ чи? Би чамд ингэж болохгүй гэж хэлээстэй аль аваад ир. Би чамайг нэр орой ирж байгаа дурсгаж байгаа. Би чамд ингэж заагаагүй шүү. Яана найзаа би чамайг буцаа битгий өг гэж хэлээд ах чам. Жоохон муухай болчлоо доо яана. За яах вэ? Зүгээр нэг утас л юм чи одоо. Хүүхэд тоглож л байдаг шүү дээ. Би чамайг нэр орой ирж байгаа дурсгаж уулаа мөчлөө. Хэсэг хугацааны дараа. Агаа, надад мөнгө. Агаад нь бэлэн мөнгө алга аа. Тэгвэл агаа надад карт өгч. За мөнгө жаргалаа. Та гоо яагаад давраад байгаа юм бэ түрүүнээс хойш? За яах вэ найзаа? Хүүхэд ямар карт авахад дотроос нь мөнгө авчиж чадах биш. Маах юм. Баярлалаа агаа. Яах ч юм. Оо ашгүй ээж ирчлээ. За гэлээ. За тэгээд миний хүү эмээгийнхаа үгэнд сайн ороод томоотой байдаг юм штэ. Гэсэн юм. За намайг өстө уучлаарай. Манай хүн нэр үнэхээр сахилгагүй, хүмүүжилгүй бүр нэг томоогүй айгүй хэцүү юм аа нэрээ. Үгүй ээ зүгээр танай хүүхэд чи айгүй хөөрхөн юм биш үү? Харин өстө хөгжилтэй, хамт байхад уйдахгүй, хүмүүжилтэй, сэргэлэн өстө хөөрхөн хүүхэд байж тээ. Болдог бол ах нь нэрээ ахиад ирээд нэг хараад өгөх. Үгүй чи нэрээ тэгж бодож гин үү? Тийм. Тэгвэл нэ за энэ 7 хоногийн хагас бүтцэнд манай хүүг нэг хоёрхан өдөр хараад өгчээрэй за юу. За баяртай миний хүү ээж нь явлаа шүү за юу. Томоотой байна шүү чи. Bye.